За хоригтой холбоотой бас олон асуудлуудыг эсвэл оруулж ирсэнд хоригоор одоо оруулж ирсэнд бас баярлж байна. Ер нь яг энэ хууль батлагдах үед бол бас олон амьдралд нийцэхгүй дэрэс нь одоо Монгол Улсын үндсэн хуулийг тодорхой заалтуудыг зөрчсөн. Ийм олон заалтууд бас батлагдаад явцсан. За би энэ дээр нэг бас энэ байнгын хорон дээр бас асуудал энэ хоригтой холбоотой 2-3 заалтууд бас байнгын хорооны гишүүд манд дэмжиж энэ хоригийг хүлээж авч байгаа бас талархалтай хандж байна. Яг тэгэхээр аливаа асуудал бас эрүүл асуудлыг ингээд эрүүлэр ингээд хандж байгаа нь бас чухал байна. Тэгэхээр энэ нэг 65.13 гэдэг энэ заалт бүр ингээд бас орхигдчих юм байлээ. Засгийн газрын одоо засаг дарга нь орон нутгийн хурлын шийдвэрийг биелүүлэх үүрэгтэй тул түүнд одоо хуулийн 65-р зүйлийн 1-3-т бол засгийн газрын шийдвэр болон ерөнхий сайд дээд шатны засаг даргын өгсөн үүрэг даалгаврыг хангалтгүй биелүүлсэн гэх тодорхойгүй үндслээр дээд шатны засаг дарга ерөнхий сайд өөрийн санаачлагаар шууд сахилгын шийтгэл ноогдуулж болохгүй гэдэг ингээд энэ дээр ингээд тодорхой бүр сайхан заагаад өгсөн байна. Тэгэхээр ер нь засгийн газрын шийдвэр засаг даргын одоо аймаг орон нутгийн засаг дарга, сумын засаг дарга биелүүлээгүй бол сахилгын шийтгэл ноогдуулаад тухайн засаг даргаыг огцруулдаг энэ асуудал бол амьдрал дээр энэ хэрэгжихгүй. Энэ зүгээр нэг жишээ хэлчих зүгээр жил болон засгийн газар үйлчлэлтийн бэлэн байдлыг хангуулах гээд аймаг сумын засаг дарга нарт аймаг сумын одоо нөөц өвс бэлтгэх гэдэг ийм үүрэг даалгавар өгдөг. Энэ үүрэг даалгаврыг ер нь одоо 100% биелүүлдэг тийм аймаг сумын засаг дарга гэж бараг байх. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр шууд энэ одоо хууль хэрэгжээд эхлэхээр энэ одоо засгийн газрын шийдвэрийг биелүүлээгүйгээд бүх одоо сумын засаг дарга аймгийн дарга нарт одоо сахилгын шийтгэл ноогдуулаад ингээд бас ингээд огцруулах юм боломж ингээд шууд үрдэж байгаа. Нэгдүгээр асуудал зүгээр бодит амьдрал дээр хэрэгжилтийн асуудал ярьж. Хоёр дахь асуудал нь энэ заалт шууд одоо энэ уулуурхай байгаль орчин хамгаалахын асуудалтай шууд холбогдно. Ер нь одоо дээд шатны засаг дарга нар сумын одоо засаг дарга нар аймгийн засаг дарга нар аймгийн засаг дарга нар ерөнхий сайд нарын хооронд үүсдэг гол маргаан бол уулуурхай маргаан байдаг. Тэгвэл асуудлыг биелүүлээгүйгээд нэг талаас нь иргэд шахалтаа өгдөг. Яг тэрхүү сонгосон иргэд сумын одоо болон аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчнөр тухайн сонгосон засаг дарга нартаа бас байгаль орчин одоо уулуурхай асуудлаар тодорхой шахалтуудыг үзүүлдэг. Одоо төвөнгүүд буцаагаад нөгөө талаас нь дээд шатны засаг дарга нь тавьсан үүрэг даалгавар засгийн газраас гаргасан тогтоол шийдвэрийг биелүүлээгүй байна гэд шууд огцруулах үндэс үүсч. Энэ чинь одоо яг хуулиар бол одоо хоёр талаас нь хоёр тухайн хүний хоёр талаас нь огцруулах боломжоор хангана гэдэг чинь одоо яг одоо юу гэсэн үг вэ? Би энэ гаргалгыг энэ юуг нь ойлгохгүй юм л одоо энэ аливаа энэ хуулийг яг ажлын хэсгийг удирдах хүмүүс маань уран цэцэн үхтээ. Тэ аливаа асуудал ярихаар нэг онд яриад ингээд даван гараад байгаа юм л та. Тэгвэр магадгүй энэ асуудал дээр бас санаачлагч нар хууль одоо ажлын хэсгийн дарга Сүхбаатар одоо гишүүнээс тодорхой асуумаар байна. За дээрэс нь энэ хуулийн заалт маань өнөөдөр энэ иргэдийн хурлын төлөөлөгч гэдэг энэ байгууллагыг заавал иргэдийн хурлын төлөөлөгч гэж нэрлэх шаардлага байгаа юм. Иргэд сонгосон хүнээс шаардлага хаан одоо тавиад асуудлаа шийдвүүлэх ийм боломжгүй болгож байгаа юм чинь энэ чинь шууд томилогдсон хүнтэй бас А байнгаар асуултанд хариулна. За төрийн байгуулалтын байнгаар дарга Лусан Зэрэнгийн хамгаалалтын гишүү. За ажлын хэсгийн ахлах Сүхбаатар гишүүн бас нэмж хариулт өгнө энэ дээр. За ерөнхийлөгчөөс ирсэн энэ хориг нийт юм 12 зүйлээр ингээд юм хоригуд ирсэн байгаамаа. Тэгээ бид нар бас өчтөр энэ байнгын орон дээр бас нэлээд ярилцсан. За ер нь бол энэ хуулийн засаг захиргааны нутаг төсрийн нэгж бол үндсэндээ нөгөө баг үндсэн хууль гэж нэрлэгдэж байгаа их том хууль учраас бол яг л нийгмийн зөвшөлтлөөр гарах хэвээр хууль гэж бид нар ойлгож байгаа л да. Нийгмийн зөвшөлтлөөр. Тэгэхээр энэ хүрээнд бол бид нар бас нэлээд орон дээр нэлээд хэдэн хилцүүлэг хийсэн. Тэгээ хууль маа хилцэгдээд ингээд явж явахт хоёр дахь хилцүүлэг орцсон үед бол бас энэ шинээр сая өнгөрсөн онд болж өнгөрсөн орон нутгийн сонгуулиар
байгуулагдсан Сум аймаг дүүргийн иргэдийн урлын төлөөлөгч нар бас тодорхой саналаа хэрэх боломжийг олох ёстой байна гэж Улсын хурлын даргаын зүгээс санаачилж ингээд шинэ төлөөлөгч болж орсон одоо бүх шатны төлөөлөгч болж орсон хүмүүсийн санаа оноог бид нар бас энэ цахим орол хийж авч яг энэ хилцүүлгээ зогсоож байгаад бид нар бас энэ санаа оноонуудыг аваад тэгээ тодорхой зүйлүүдийг бас сайжруулсан оруулсан ийм зүйлүүд нэгд байгаа. За хоёрд бол бас Арцсан нам маань захиалга юу Арцсан нам бас завсарлага авч энэ хуулийн дээр завсарлага авсан бас тодорхой санаа оноонууд дээр бид нар тодорхой зөвшөлдсөн. За ингээ өчтөр бол ерөнхийлөгчийн хоригийг бол бид нар хэлцэхэд бол нэлээд хэд хэдэн зүйл одоо хоёр хамгийн гол үндсэн хөндөд байсан хоёр асуудлууд дээр нь бол одоо бид нар бас энэ хоригийг хүлээгээд авчихсан зүйтгэх юм байна гэдэг ойлголцолоор энэ хэлцүүлгүүд хийсэн байгаа гэдэг нэгд гэнэ бол гүшүүнд бас хэлчихээ. За хоёрдугаарт бол ер нь бол энэ хуулийн амин сүнс гэх гол нэг зүйл бол энэ бүх шатны засаг дарга нарт хариуцлага тооцох тухай асуудал байна. Манай ард иргэд маань ерөөс энэ улсын хурлын гишүүдээс хайхуулаад энэ Сум аймаг дүүргийн иргэдийн урал сонгогчтой голсууд энэ иргэдийн урлаа сонгогдож байгаа томдөгдсөн засаг дарга нартай ер нь хариуцлага тооцох хэн хариуцлага тооцох юм бэ? Яаж хариуцлага тооцох юм бэ гэдэг асуудлуудыг ерөөс маш ойлгомжгүй байсан. За энэ хуулийн ар одоо зохицуулагдж байгаа хамгийн гол асуудал бол бас энэ тодорхой иргэдийн урал сонгогч байгаа гишүүд нь иргэдийнхэн одоо төлөөлөл болж чадахгүй тодорхой ёс суртахууны асуудал холбогдсон байх юм бол эргүүлэн татах юм зохицуултууд бас шинээр хийж өгсөн байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол яг тэр иргэдийн урлаас тамдагдсан бүх шатны засаг даргад бас хин ямар нөхцөлд ямар тохиолдолд хариуцлага тооцох вэ гэдэг асуудлыг бас илүү дэлгэрэнгүй одоо оруулж өгсөн юм л байгаа. Ер нь бол манай ард иргэдч нь хариуцлагын игэл нэхэд байгаа шүү дээ. Айл ал шатанда одоо ингээд энэ ард түмний нөгөө төрд идэх итгэл гэдэг өдрөөх тусам алдарч байгаа учраас бол анхан шатнаасаа хавуулаад одоо толгоёо хүртлээ, их урлаа хүртлээ, засгаа хүртлээ одоо ингээд юм шат шатанда хариуцлага тооцдаг энэ механизм энэ хуулийн санхцууд нь байх ёстой гэдэг ийм зөвлөд хилцүүлгийн үүрэг гарч ирсэн учраас энэ зохицуултууд нь бас хийгдээд явсан. За тэр нэр томьёоны хувьд болоод сая энэ дээр нэмэхтэр бол манай ажлын хэсгийн ахлагч Сүхбаатар гэсэн бас дэлгэрэнгүй хариулах байх. За, цэндийн сандаг өчр гэж үнцэн үйлэн дэг бас. Сандаг өчр гэж хариулах гэж. Сандаг өчр гэж хариулна. Би хариулах биш, энэ сүхэй гэж хариулах юм шүү. За, Сүхбаатар, замын хөлөг Сүхбаатар гэж. Тоор ажиллаж байна. За баярлалаа. Энэ ганнибал гишүүний энэ асуудал бол маш чухал асуулт асуулаа сая. Би энийг одоо бас яг зүгээр онл арга зүйн талаас нь хэлье. Эхлээд үндсүүлийн заалтыг иш татъя. 61-р зүйлийн 1-дэр засаг дарга тухайн урлын шийдвэрийг хэрэгжүүлэхийн хамт засаг төрийн төлөөлөгчөөд харьяа нутаг дэвсгэртэй хуульд том засгийн газар харьяалах дээчтний байгуулгын шийдвэрийн гүйцэтгэлийг хангах ажлыг засгийн газар дээчтний засаг даргын өмнө хариуцна гэж байгаа. За тэгээд төрийн удирдлага нутгийн өрөө дээр цусыг хослуулж энэ нэгжийн удирдлага явуулна гэж 59-ийн 1-дэр байж байгаа. Тэгэхээр энэ ийм байдаг юм а. Манай улсын нутгийн удирдлага дээр онцлог юм нь засаг дарга нь дээд шатны засаг дарга буюу засгийн газрын үүргийг биелүүлэгч хүн төлөөлөгч нь болдог. Нөгөө талаас хэвтэй удирдлагаараа нутгийн өрөө удирдах байгууллагын гүйцэтгэгч нь болдог. Ингээ хэвтэй босоо удирдлагын огтлцэлтэр нутгийн удирдлага явуулна гэж байна. Ихэнх дэлхийн ер нь бараг үндсэн гол орнууд бол хурлынх нь гүйцэтгэх байгууллага засаг төрийн төлөөлөгч хоёр нь дээд түвшиндээ аймаг нийслэлийн ялангуяа түвшиндээ бол салангат байдаг байхгүй юу? Тэгээ энийг англиар double subordination гэд двойное подчинение гэж орсууд яриг давхар захирагдах гэж хэлдэг байхгүй юу? Дээчтний байгуулгын өмнө үүргээ гүйцэтгэх хүлээж байгаа албан тушаалтан хажуунаас хэвтэй удирдлагын үүргээ гүйцэтгэж байгаа энэ байдал дээр нэг ийм одоо засаг төрийн засаг дарга шиг ийм албан тушаалтнуудыг давхар захирагдах ёсгүй юу? Дээд байгуулгынхаа өмнө хариуцлага хүлээж огцрох боломжоор хангагдсан. Огцруулах боломж нь дээчтэнд нь бас байдаг, хэвтэй төвшөнд нь байдаг. Тэгэхээр манай энэ засаг даргач нь үндсүүлийн цаа дагуулгаар хослуулна гэдэг чинь хоёр эзний нэг зарц болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ хоёр шийдвэрийг аль аль нь биелүүлж явахтаа давуу байдал нь засаг төрийн төлөөлөгч хөв хууль биелүүлэх дээр давуу үүргээ биелүүл. А гэхдээ нутгийн өрөөс байгуулагдсан шийдвэрийг гүйцэтгэн аль аль нь биелүүлээгүй төлөө
хариуцлага тооцох боломжийг энд хийж өгсөн байхгүй. Тэгэхгүй бидний зарим өнцг нь бол хурлаас нь хараад хурлын давуу эрхийг хараад байдаг. Засаг талаас нь засгийн талын давуу эрхийг хараад байдаг. Энийг бид огтлцлыг хийж өгөх гэж оролддог. Энэ нь дэлхийд бол онлын хөвдөлийн загвар бол яригддаг. Монголд бол зүгээр энэ 30 жил явах гэж оролдож байгаа. Сүүлийн үед бол бид хэвтэ босоо удирдлагынхаа шугам удирдлагынхаа талыг жоохон нэмээ. Хууль биелэгдэхгүй байна, гүйцэтгэх ажиллагаа явагдахгүй байна гэдэг. Тэгэхээр энэний огтлцлыг хийж өгч байгаа учраас энэ давхар захирагдах ёсныхаа гэдэг энэ хуулийнх нь онл арга зүй юм энэ дээрээ суурилж байгаа шүү. Тэгэхгүй бол нэг талаас нь тайлбарлаад ахаар буруу болчиход байгаа. За, нанта Ганнибал гэсэн тодорхой нэг юм байна. Гэхдээ юу зүгээр бодит амьдрал дээр яг бүх юм ингээд тодорхой бид нар ингээд нүдэндээ харцгаад байна л да зүгээр яг энэ гарах чад таатай одоо энэ өнөөдрийн сайжруулсан гэдээ байгаа энэ хуулийн асуудал тий өмнөх одоо засаг захиргааны нэгжийн тухай хуулийн дээр энэ асуудлууд бүгд тодорхой байсан шүү дээ. Одоо аймаг сумын иргэдийн хурал засаг даргатайгаа жилийн эцээр одоо үр дүнгийн тооцдог. А дээрэс нь одоо засгийн газар засаг ерөнхий сайд аймгийн дарга нар шашатныхаа одоо засаг дарга нарт үр дүнгийн гэрээ хийдэг. За ингээд орж ирсэн асуудлуудыг хилцэд хоёр талаас нь яг ингээд эцсийн байдлаар шийдвэрлээд тухайн засаг даргатай ингээд хариуцлага тооцоо явдаг юм боломж байсан баг. Одоо эн чинь бүр ингээд ямар ч тодорхойгүй заалтаар оруулж ирчихэнгүү те зүгээр л ингээд шууд утгаараа одоо шашатны одоо дарга нар ингээд бие биенийгаа ингээд дарамтласан байдалтай ийм босоо тогтолцоор ороод байна л та. Зүгээр ер нь одоо улс төрийн бодон хариуцлага гэж байгаа шүү дээ. Улс төрийн хариуцлага байна те. За замын урлагийн зохиотер шүү. Яг би энэ зүгээр хэнийг ойлгож байгаа нэ Ганнибал гишүүний төрөний хэлдгэр ер нь цааштай аймагуудыг томсгоод сумдыг томсгоод ирэхин цагт бид нэр энэ хурлын гүйцэтгэх байгууллага дээр магадгүй одоо өнцөөлийн нэмэлт өөрчлөлт ч юм уу хийвэл хурлын гүйцэтгэх ерөнхий менежер гэж одоо энэ гадны орнуудын комисс уу зөвлөлийн тухайн орнуудын менежерүүдийг томилтгэл доо. Бас энэ хот тосгоны удирдлагын асуудал гэж бас байдаг. Тэгээ манад яг энийг ярихаар бас энэ нэлийн олон асуудал хөндөгддөг. Яг одоогийн нөхцөлд бид нэр төсөв зардал удирдлага энэ засаг захааны хуваарлтын тогтолцооносоо болоод ганцхан одоо гүйцэтгэгчтэй болгож байгаа байхгүй. Дээрээс засаг төрийн төлөөлөгч хийж байгаа аймаг нийслэлийн дарганд давхар аймаг нийслэлийн иргэдийн үрлийн гүйцэтгэгч болчиход байгаа. Тэгэхээр таны одоо тэр өнцгөөс ингээ хараад явхад бол зарим газар бол угаасаа яах аргагүй хурлын давмгайлах гүйцэтгэлдээ давмгайлах шаардлага гардаг цаг цаг үеүүд дээр. А гэхдээ зарим үед Наяа хоёр инк байгаа тарах юм. Байна уу? Засаг даргатай хариуцлага тооцох тухайд 65.3 дугаар заалт яригдж байна. Ерөнхий сайд дэжтний засаг дараас өгсөн үүрэг даалгаврыг хангалтгүй биелүүлсэн гэсэн гэж үзсэн төдийгөр иргэдийн төлөөлөгчдийн хурлын оролцоогүйгээр шууд хийсэн ажил мөрийн хөтөлбөрийн биелэлт дэж шатны удирдлаас өгсөн шийдвэрийг биелүүлсэн тухай тайланг тухайн шатны иргэдийн төлөөлөгчдийн хурал дэж шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хилцүүлэхгүйгээр тодорхой шалгуургүйгээр шууд ажлаас чөлөөлж байгаа нь сахилах хариуцлага тооцохоор байгаа нь үндсэндээ бол нутгийн өөрийн удирдлагын байгууллагын бүрэн эрхийг зөрчиж төрийн албаны нийтлэг шаардлага жишгээс гажиж нөгөө талаас нутгийн өөрийн удирдах байгууллагын эрх хэмжээний асуудлыг дэж шатны байгууллага шийдвэрлэж үл болно гэсэн үндсэн хуулийн 62 дугаар зүйлийн 2 дугаар заалтыг зөрчиж байгаа юм а. Үндсэн хуулийн 62 дугаар зүйлийн 2 дугаар заалт мөн нэгжийн тухай хуулийн 35 дугаар заалтад заасан бүрэн эрхүүд зөрчигдөж байгаа. За засаг дарга бол аль аль сонирхлыг нь бас нийт сүлж орон нутгийн төрийн аль альных нь өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэх ёстой ийм субъект засаг даргаыг хууль тогтоомж удаа дараа нь нотлоо зөрчсөн бол огцруулах үндэслэл нь хангалттай байж байгаа. Тэгтэл энэ дээрээс үүрэг даалгаврыг хангалттай биелүүлээгүй гэж үзэх шаардлага шалгуурыг тодорхой болгохгүйгээр үүрэг даалгаврыг хангалтгүй биелүүлсэн гэж үзсэн төдийгөр огцруулахаар болгож байгаа нь тодорхойгүй байдал үүсгэж байгаа юм аа.
Тэгээд томилгоо огцруулах сахилах хариуцлах хүлээлтийн аль алинд нь нутгийн өөрийн удирдлага ус төрийн удирдлага хослон хэрэгжих ёстой. Иргэдийн төлөөлөгчдийн хурлаар ажлын тайлангыг хилцүүлээд саналаа дээд шатны засаг дарга ерөнхий сайд руу явуулах боломж нь бол нээлттэй байж байгаа. Хэрвээ ингэж нутгийн өөрийн удирдлах усны байгууллага төрийн дээд шатны байгууллага нь хамтран шийдвэр гаргадаг болбол үндсэн хуулийн заасан нутгийн өөрийн удирдлах ёсыг төрийн удирдлагатай хослуулан хэрэгжүүлнэ гэсэн тэр үндсэн зарчимд бол нийцэх юм а. За одоо цэндийн сандаг очрох шүү. Үндсэн хуулийн тангаас. За баярлалаа. За би энэ ерөнхийлөгчийн тавьсан хоргоос нэгжийн хууль дээр энэ 50